Яа. Өнөөдөр нэр юу ч удгаач ядсангүй шүү. Харин тийм ээ. Би уг нь ганц устдаг да. Харин. Удгаа уу таагддаг гэж байдгийн болов. Ганд орж номон шууд юм илүү. Аа. А юм батал. За би явла. За за за. Уй, миний утас дээр хоёр байдаг. Улгаалч. Ээ, тэр мөн утгач гарал татаасан. Ике, ике, маа. Өөртөө яасан муухай илт гээ чи чад. Гарал татаасан ач гинөө. Тэг анхааралтай байл тач я. За за за. Уу, ер нь энэ чамд өгч гэмэ. Утга ике явж хад утгач хулгаалчул яа. За за. За бас зүгээр авч чаддгүй ма цааш хараад мдэггүй юм шиг байж. Йоо сайхан болтой сайхан бол. Ингээ авахар их сайхан болчихлээ. За. Өнөөдөр бас хоосонгүй. Энийг ара алтан бүгд ёо. Үй, наач хөлих юм биш үү? Тэгээ ячаа. Хөлих гэдгийг мэдхгүй хүмүүс хөлихтаа зарчвал хоёулаа ингээ хөлихний гарууд болдгүй байгаа шүү дээ. Йоо. За. Өнөөдөр энэ хэвийн хөксчүүдийн тэтгэр бууж байгаа гэсэн. За, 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 за. За, яваарай, яваарай. Йоо, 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 йоо. Йоо, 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 йоо. Гочи явж байна уу хөөй? Ингээ хаан бацраад алга болчих. Явж байна аа, явж байна. Йоо йоо йоо. Чи төрүүлээд явдгаараа явж байл та энэ чинь. Ба чи хурдан яваач. Ба чи явж байна шүү дээ. За байж вэ, байж вэ, хүлээж вэ гам бадам минь ээ. Йоо йоо. За энэ тоёулаа нэг жаахан хөлөө амраа. Тэг. Йоо йоо йоо. Ямар муухай ядарч байна. Өгснөө сая эндээс нэг ийм саваа оллоо. За яах гав. Аюулаа энийг тайраад таяг хийж аваа. Ёстой сайхан цуны. Ээ ёстой сайхан юм байна. Цундаа намар шавганд одоо өвөлгөл хоёулаа тэгэл галтарга уулгаан дэ. За тэтгүр аваа сайхан байна. Гамбатан байна. Сайхан байна. Ээ тэтгүр аваа сая касан зогсож байсан чинь санжаа над руу хараад бах юм. То тал гараад 80 хүчээж болмоор энэ зүгээр. Тэгээл нүдэ ирмэд байгаа мó татаад байгаа мó гэж. Ингээл сажаараад ингээд ухчих. Би болмоор энэ зүгээр. Ёо ицэн гэж хүмүүс хараад байна гэдэг ойлгож байгаа ч юм алга зүгээр. Хүн ч юм нас яваад ирэхээр ямарч контролгүй болдгийн байна уу? За чи ийм юм ярьж байж тавг сүрэнгээ гомдооо. Ястаа мо ханигаа өвгнийг гомдоох үед гомдоо гэж тавгаач харин намайг 64 онд актер гомдоосон шүү харин. Гэвтээ ирч ханаагүй хоёр хонсон шүү дээ энэ чинь. За тэр залуугийн явдал яах вэ? Агурч хонсон. Одоо бодгоор бүр дургуй хүрээд байдгийм аа. Адуу малдаад яваа. Ий ээч мэддгийг тэгэл орж ирчээ санаа алдаад гэвтээ аль байсан гэвтээ лээсэн. Би ч хар цагаа үггүй буруу хараад гэвтцэн зүгээр. Тэгсэн чи ар норон дээр үнсээд би биржиг нэтгэлд. Уучлаа залуу байж уучлаа одоо бодхоор бүр дургуй хүрээд байдгийм аа. За одоо яах вэ тэгээ тэр тэглээч гэсэн тий. Тэгтээ би тэр хоёр хоногт нь зүгээр байгаагүй. А чи яаси? Дээл ойсэ. Аа. Гэ яавал гэж битэнийг юм ингэж эротик сэдв рүү оруулж ячи. Гэ яавал гэж тий. Чи тэгээ зүгээр хэлж болдгоо юм уу? Них сүртэй юм хийцэн юм шиг. Би бас зүгээр байгаагүй гэж ярилх. Тэгээд тэр дээш нь лавгаад багтаад. За. Тэр ин өөр хүнд өгсөө. Хин дөхсөө. Цах дээр зарсан. Аа. Гэхдээ яахаар юм ингэж насан дөрөгчд рүү оруулдаг байна энийг юм чи. Гэхдээ чи зүгээр хэлээчтэй. Би тэрийг өөр хүнд өгсөө гэж ярилх. За хизээний л ер нь би ингэж тамшаалж ярьдаг бидтэй. Ямар сайнта залуу байхад нэг залуу замаар явж хат нь түүй залуу арт чин машин гэж над руу арчаа мөргүүлсэн шүү дээ өөрөө. Намаг одоо сэтгэн чин гэж бодсон юм баг та өөрөө. За за за. За явъя. Манад очиод хоёулаа нэг аяг цай хувааж уугаад сайхны гангаргу за цаачэр зэвэр өдр зэвэн царайт хүмүүс гараад ирүүгүй яа. Ёстой хүүт өдр хүүтэн царайт хүмүүс гараад ирлээ те. Одоо яаг вэ гөгшөө гайг байгаа. Гүй наадхийн хүүгийн нүд ам нь яацсан хүүвэ? Одоо өдрийн талныг нэг нүдэ ажилуулдаг юм байгаа үз. Амархан сайн байцгаана уу миний буураа нар? За сайн байна уу хүүхдүүд минь. Миний буураа нар юу хийж яваа? Одоо юу хийх юм бэ? Тэтгэврээ авчаад хоёулаа. Яаг вэ? Чонд хойно гэж одоо яа? Ба тэтгэврээ аваагүй. Авах гад. Авчаад хайчаад сууж байна хоёулаа одоо. Хайчдгийм байна одоо. Тэгээ байж яагаад вэ хүүмэн чи яриа байна. За наадхийн хүүгийн хамар дээр бол миний баруун гар байна. Хатгт эмээ явдлаа гэхгүй. Цагтаа ч бас дотоодын зэрэг далав хааж байлаа хоёулаа.
Миний буураа нар буруу ойлгоод байна. Битүүч тийм хүмүүс биш тий. Битүүч чинь гадаа бороод бүжгэл чинь караоке ороод туул чинь машин байвал барь чинь мал байвал туул чинь дээс байвал том чинь дээс уу юм байвал гус чинь. Гус чинь гэн юу? Юу вэ? Чи зүудэ ярих гэж юу өгдөг үлээ. За хөөмн айтаахан багараа нас намтай хүмүүсийг. Зүгээр багараа хүүхдүүд нь яах гээд байна? Аа? Айтаахан багараа хүүхдүүд нь заяа. Зипсам эхэнаа. Зүгээр багараа хүүхдүүд нь. Айтаахан багараа. Бүр ихэлэн энэ шүү. Тий. Сайн нэг нисэх гиснэ болчлоо. А яах яа. Яа шиг буух талбай олдохгүй гэцүүдэн зүгээр. Эмэ. Нэг юм алтан бүгж байгаа даа байхгүй юу? Сая 250 мянга гэдэг. Битүү шүүд 250 мянгад өглөө. Одоо энэ үү? Тий. Мөн үү? Мөн үү? Энэ 250 өгчих юм уу? Тий, сая төгрөг татаад өглөө шүүд. Төгсдөө авчдаг юм уу? Чамайг авъя гэж бодгоос өмнө би бодсон байсан юм. Вэ би бүр нааша ирж явахта бодож ийсэн. Би өнөө өглөөний хатууй давхантайгаа зүүдлээ цэрсэн. За чи яв чи яв. Энэ мөн үү? Мөн мөн мөн. За хүүхэд авлааш 250 мянгасан уу? За тэтгүрээ тэр чигээр нь өглөө шүү хүмүүс мэдв. За минийхөө. Мэ алгаа тасаа та минийхөө. Ингиж яваа сурцсан юм аа юм ээ. Тэрэнд гарчлуулах юм уу? Ямар муухай юм бэ ч одоо. Монгол хүн бэж. Гарчлуулах уу? Энэ одоо ямар автомат тоглоом биш тээ энэ одоо. За. За баярлалаа хүмүүс. За ус өгсөндөө боян болго. Боян болго ээ, боян болго. Минийхөө. Энэ одоо ямар учиртай бүгж болоод ийм хямд байна? Ний нүгөө ихэд тууцсан шүү, болгоомжтой байгаарэ. Ноо, худгаа юм уу? Яа, базар байны тэгнэ, наа толч тэгнэ. Одоо яах вэ хөгшөө? Цаа толч хойлог цаагаад үгүй. Дүрэ хөвлөх, зүсэн хөвлөх явъя. За мо өвгөндөө нэг хац бүгчтэй болоод авла. Гарт нь гэлтах юм байхгүй байсан доо чаавас нэг одооны бүгчтэй бол яаж өгөх вэ мо өвгөндөө? А нэрээ нэг гойл өгчмөр ах өвгөн сайх идэч одоо. За ингийн мэдв. Би энэ хаалганы харт нуугдчих байгаад за хавг дүрэнг ороод ирэхээр нь би боогоод унгая. За тэгээд ухаан алдаа цэрэгтэн чи май бүгч гэвэл ямар вэ? Сэрхгүй бол яах юм бэ чи? А нэрээ тий. Ёстой нэг бүгчний хайрц нэгсэн юм шүү мо өвгний алтаа хайрцгийг нээчихгүй дээ базар байна. Юу хөө энди өндөр байшгийн өрөөдрөөс төмөр уцнатаа гэрийнхээ цонхроо оруулчих. Тэгээд тэр төмөр уцнаасаа би бариад бүгж урдаа бариад гулгаад ороод ирээ. Хөгшөө гэж гулгаад ороод ирээ. За яах вэ чи ямар эмгэн шулхас байгаа биш. За бас нэрэт юм унн айгүй бол за яшиг бидний үеийнхэн зүгээр өгцөн дээр. Юу хөө одоо цаадах чинь я ирж явах шиг байна аа ирж байна одоо. Тэтгэврийн мөнгө аваад ирэх гэчээд ямар их удаж юм бэ чи ч одоо. За. За сайн уу Ганбатар байна. Сайн сайн. Өчи дэлгүүр орж юм авсан юм уу хөө? Авсан. Гэхдээ намайг чи байжээ гэж гидсэн юм сойгоод дэлгүүрээс юм авна гэж алга болчих юм байна. Байн байн байн. Энэ хоёрын хооронд кекс бялуу идэхгүй байхгүй. Кекс бялуу биш ээ надхаа доторх юм. Намдчгүй хамарчгүй юм олж ирчээл тэгэл трийг л идүүлэх гээд уулах гал байдгийг юу вэ сая? Наадгаа. Хүшээ! Ой! Хүшээ ингэ гэлцээ. Гү яан вэ хой? Гү алуу. Гү яастаа тургал дуудаач ээ. Яастаа жимшвэс юм. Юу яастаа чи бүгч вэс тургал дуу тургал дуу. За за за. Ямар мэдрэл алдсан хүн байгаа вэ? Хүн цайшлуулаад энэ нэг юм зүгээр. Юу болоод бүгж мөгж болчихвоо хой. Чамд авсан юм аа, чамд авсан юм. Танай хөксөн чамд ч их үнэтэй авлаа да. Чамд бас их сайн юм аа. За, илүү өглөөд бай Ганбатан байна аа. Орой яваад оч. За, баяртай. За, за. Баяртай. Баяртай, баяртай. Ой хөксөө. Энэ дунд тур ундал яг таар чамд авсан юм аа, чамд авсан. Одоо яах вэ? Өнөө өрөө төр хурим найранд явах танаад бүгчөө зүүгээд яв. Яадгийн хоёр хөгшин хүүхдүүдийнхээ буйныг эдэлж байгаа юм байгаа үз. Наад бүгчэн дээр хүмүүсийн анхаарлыг дат. Бүгчтэй хуруугараад яриад бай. Хүүгээ тэр салаад аваад гоо хүүгээ. Тэр салаад ажилтхан жимсэн чиргүй. Энэ салаадыг аваад гоо. Энэ хэний хүүхд вэ? Танд вэ? Би миний оюун санаа бүр факи уулчээ гэдэг нь. Энэ хуруугараад яриад бай. Хүмүүс бүгж рүү чи шууд харна мэдв. За цаага хурдлаа чи. За за тэгье тэгье тэгье. Эд дээрээ гайхуулсан хүнчтэй ярина. Них өөдтэй хүмүүнүүд ээ. Харин санжаад нэг гайхуулчих зүгээр бах та. За санжаа би ах хөл гараа дээр нь тавих аа. А чи ах хөл би гараа тосх уу? Аа. Муу санжаагийн нүд нь бүлтрэх үү дээ хөрх. Өнөөдөр дэлгүүрт орчих муу эмгэнийхээ хэлгээр ингээд зогцчих үл зүгээр юм уу? За шинэ ороо ирсэн үү хөөхэ? Тэр ямар юм те? Тэр адил хүн те юу? Тэр нь ах уу? Энэ нь. А бот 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 тий ва. Бот та тахтач яах вэ те?
Аава ээж энэ хаалгууд бүд хаахаж яах юм бэ? Маш ордорч. Маш ордорч. Чи ер нь энэ гэрт 7 хоногт хэдэн удаа орж ирж байгаа? Ганцхан удаа орж ирж байна. Энэ гэрт нэг л хүн бүтэлцээ юм хийгээд байна. Нэг ороод ирэх чинь унаад үхчихсэн байх үү те? Одоо амьд хүмүүс нь сайн харж ав. Гар хуруугийн тултаа сайн харж авч юм. Таа ч удаа яач таа юм бэ? Үгүй ч бүр тоо чарж байгаа ч юм алах. Вэ наав нь одоо төлөөмө таглахтай энэ гар хуруугаа цавчаад байдаг боллоо. Бүр мэн ицэн бэ штий. Гэ энэ ер нь юу болоод ирсэн юм бэ хөөе? Хүүш яава? На гарнда юу зүтс юм бэ? Шотоо харж байгаа мó. Тийм. Аль төрүүнээс хойш харуулах гал урт дур хойгур чинь ингээд байхад та. Ичи чинь сайн явчихсан юм аа хөө. Аваа үнтэй юм харж ах чинь. За тийм бах бай. Гам бадам энэ хоёр явж байгаа л бодвол шинжиж шинжиж л авсан. Юу яава? И чи дүр амьсна штий. Хөлхөн байна аава. Жинхэнэ алт биш үү? Биш ээ. Чи мэдэж байгаа мó? Мэдгүй яа дээ насаараа ламбард ажиллаулаа. Энийг эсвэл мэдэх юм бахаа. Салгалсан хугаа. Энэ юу н хамар тэтгэврийн мөнгө өрөө айцсан юм биш үү таав. За аа. Надад жинхэнэ ориг алтан бүгж байгаа заяа. Би авчиж тань тарцуулж харуулъя заяа. За тэг хөө. Оо, энэ хоёр нийлхээр ер нь нэг бүтэлттэй байхгүй шүү. А байна батмаа юу? За хөө. Та хоёрын сая авчираад гайхуулаад байсан алтан бүгд чинь дуурай амил гэж байна. Мэдлгүй яах юм бэ? Манай охин чинь насаараа ламбард ажилуулсан хүн. Тийм сөрөх юм бол чи өөрөө худалдаа давхуул яасан юм. Юм бол манай хөгшинчүүд айр тавшилт өгдөг чи ер нь. Одоо тэгээ буцаагаад өгвөл тэр хоёр хүнээ таних юм уу? Аа бүтлгүй ч олсоод олтоо. За хаав минь. Жинхэнэ ориг алтан бөгж гэдэг чинь энэ байна. Хүүх. За энэ ч үгүй. Ичи ч нөтгөө бийж хараад ялах хараг юм байна. Чи яаж ялгаад байдаг вэ? Аль нь жинхэнэ? За энэ нь байна да аав минь. Аль нь? За энэ нь байна аава. За ээж төлөктүүлсэн тэр гэж хэлээд яах юм? Би ээж сэтгэлийг бодоод наад бүгжи чинь танд бэлгэлчихье. Баярлалаа миний хөө. За, муу ижиг чинь барьж аваа балбчт юм уу гэж бодчихлаа. За, надад хүлхийнэгч би аваачаад хайчихгүй л ээж харчихна. Наадхаа бүр дэвслээд хаяараа хөө. За, за, за. Хүмүүс олчоод би үнийгээ хуураад байх уу? Хүн амьтаа олохооргүй газар хаяараа. Гөгшөө. Ой, цайгаа уу гөгш юм. За, за. Наад бүгжөө наана өрхөө нэг ирээд аяг цай уугаадах чи. Хад ирүүл бид чи гизүүлээ тарих толгой чи өвдлөө. Тэг яа чамаар зүвлгүүлээ хөгшөө. За миний хань. Яа нү. Бид кам батмас ганц нэг болсон шүү. Асуугаад багт мөн өдгөө төс. Энийн аваач зархаас. Хөгшөө. За чамд бас баярлж байна хөө. Гэ нэрээ энэ гар хуруунд гэлтах юм байх чи бас их зүгээр юм байна хөөе. Өнөөдөр тэр нэг найр 20 зүүгээд очий. Тэгтээ юу юугүй хоо чиний хэлдгээр учиргүй хүн амтанд гайхуулаад байх нь юу байх вэ хөө? Жохо яа нү. Хаагур яваад байгаа байх. Наад явж байна. Нөгөө бүгдний асуудлаар л явж явахгүй юу таа. Одоо тийм болчихсон бо зүүгээх. Юу зүүгээх? Юурээсээ хэрэггүй тэр чи худлаа бүгж байсан байна. Юу хөө зүгээр яа нөгөөд гэж яг нөгөө гудамдаа очисон. Бас нэг хоёр нүдэнд үд хоёр юм байна. Тэр хамсаатнууд нь хөө. Тэгээ тэнд дорд нь сая үнээр нь өгчглөө зүгээр. Чи хош. Удаасаа. Чи. Ой энд дэвсэн бүгж авчиад зарчиж байгаа мó. Тэг лээ. Салгалсан хуха минь эн чинь жинхэнэ алтан бүгж байсан юм. Өөрхи идэгцэн л ямар миний муу хань өөрхи. Өрчи хөө. Эн чинь жинхэнэ бүгж охин түрүү авчираа чамд бити хэлээрээ гээд энд надад өгөөд хуурам чинь хаях гээд аваад гарсан. Охин ирсэн юм уу? Тихгүй яах юм бэ? Өөр цай бодохоор охин ороод ирсэн юм уу? Тийм ээ чи надаас асуу. Яа нвэ? За батарсан. Чиний өгсөн бүгжийг ичээр авч яваад баллаа өччээ. Үгүй дээ аав минь таад хөлхийг авч үлдээд надад оргийг нөгөө явуулсан байх юм. Оргин уу? Тийм ээ та андуураад байгаа юм. Алуулах гэж байна шүү дээ. Үхлээ юу? Үхлээ юу? Аа? Май. Чи надад баярлж яв. Ямар азар харин оргийн андуураад энэ охинтой өгч гаргасан юм. Чи харин баярл 250 мянган ашигтай ажиллачаад байна. Юу ашиг? Тэтгүртэй бүгдтэй ажиллана. Би та ягараа гадуур хөл бүгд дараа яваад байгаа юм байна. Хилсээр очи байцаа төгнө та юу. Гөхшөө даалтан даваарай. Охой. Манай хөл. Би утрын хэгий хөл.